Эхний өдөр чинь. За сэрж үз. Энэ юм газар байна. Чи нэрээ хэлэхгүй. Надад санаж байгаа юм алга. Хин бидний энд авчирээд байгаа юм бэ? Мэдэх хүн байхгүй. Хинт юу яах бол? Төрдөг байшин. Хаалга хизээ онгоохыг бүгд мэдж байгаа. Тийшээ орсон нь гарах гэж махан хитэндээ. Тэнд нэг шөнийг амьд өнгөрүүлсэн хүн гэж байхгүй. Тэд яасан юм бол? Хэдүүлээ энд байх эсгүй. Эндээс яаж гарахыг мэддэг хүн байх ёстой. Чамаг ирснээс хойш бүх зүйл өөрчлөгдөж байна. Охин байна штэ. Томас! Аяхан бид гэж. Бидний нэг шалтгаантай юм шиг очроо байлгүй. Чи бус тасгүй. Чи их сонь өгч. Гэвч чи энд үлдэхийг хүсвэл... Дүрмийг яг шитлэн мөрдөх ёстой. Төрдөг байшин.